За, намайг Баярцэнгэл гэдэг, дуучин, жүжигчин мэргэжилтэй. За, тэгээд өвөр Монголдо их олон жилийн дараа ирж гин, 3 4 жил бараг болчуудаа ирэхгүй. Тэгээд ирэх болгонд угаасаа одоо Монгол хүмүүс сайхан угтдаг. Тэгээд яг тэрний адилаар энэ удаагийн тоглолт их гоё дүүрэн, уур амьсгал өрнөн сайхан боллоо. Тэгээд манай тоглолтын зохион байгуулалт энэ төр их сайхан боллоо. Заалууд маань их дүүрэн, тэгээд халуун байсанд би их баяртай. Хөхөд сайхан байна. Манай хойнчин бол юу яагааг байгаа штэ. 100 болоог байгаа штэ. Одоо бол зуны сар эхэлсэн явж байгаа. Тэгэхээр 100 болоогүй. Энд бол гоё бороо хур ороод, ногоороод их сайхан байна. За, манай тоглолтод C Family, Сүмэн Хуар, тэгээд Top Line гэдэг хамтлагууд маань оролцож, бүгдээрээ нийлж сайхан хоёр тоглолтыг тавилаа. Тэгээд уур амьсгал их сайхан болсон. Тэгээд өвөр Монголын уран бүтээлчид, яг pop, эстрад уран бүтээлчид, дуучид маань их сайн мэдрэмж дүүрэн тийм болж, үзэгчд маань ч гэсэн тэрнийгээ дагаад их хөгжим болсон байна.